2014 онд Канадын телевиз Хит Баян Азийн Охид нэртэй реалити шоу гаргажээ. Үүний дараачаар Америкийн Daily Dot мэдээллийн сайт үүнийг хамгийн муу реалити шоу гэж үнэлсэн. Оролцогчид хөөрхөн болох гэж хит их нүрэ бүтсэн уйтгартай амьсгалт авчтам контент гэж дүгнэв. Flow хэмээх англи хожтой Жао Имингийн хитэд охин энэхүү шоунд оролцож өөрийн баялагийг гайхуулж тансаг машин тансаг байшингаа үзүүлж бусад зочдыг хувийн арал дээрээ зочлохыг үржээ. Үнэн хэрэгтээ эдгэр хаш тансаг зэрэглэлийн машин хувийн арал нь Жао охиных биш. Харин түүний авгаах Юан Гангих бөгөөд долларын сайтан хитэд Канад гаралтай баян нэр. Юан Ганг 2015 онд буудуулж нас барсан бөгөөд түүнийг асан хүн бол өнөөх Жао Имин охины эцэг болох Жао Ли байсан юм. Тэгэхээр өнөөдөр хятад улсад шуугиан төрсэн энэхүү хэргийг өгүүлье. 1973 он төрсэн саятан Юан Ганг нь хятадын Хэбэй Мужийн уугуул. Амжилттай бизнесмен тэрээр 2005 оны 9-р сард Канадын Ванкувер хотод хятад бүсгүйтэй гэрлсэн байдаг. Ингэснээр 2007 онд банкын оршин суух зөвшөөрөл авсныхаа дараа тэр даруй гэрлэлтээ цуцлуулжээ. Харин энэхүү гэрлэлтийг Канадын албаныхан цагаачлалын Лувер гэж тодорхойлсон. Тэрээр хятадын үйл хөдлөх өрнгийн бизнесээр асар их бажиж чадсан нэгэн. Тэрээр Датанг гэх компани захирал байсан ба Канадах хятадын холбооны дид ерөнхийлөгчөөр ажиллаж байв. Амьдралынхаа туршид тэрээр Канадын хятадын нийгэмлэгт идэвхтэй оролцож буйны үйлс хийдгээрээ алдартай байв. Юан Ганг Канад улсад 3 компани байгуулсан бөгөөд хамгийн том нь 2011 онд Бритиш Колумбод байгуулагдсан Канадын үндэсний хөдөө аж ахуйн хөгжлийн газар. Тус компани үндсэн үйл ажиллагаа нь хөдөө аж ахуйн газрын хөрөнгө оруулалт менежментийн үйлчилгээ. Нөгөө хоёр компани болох Канадын үндэсний хөгжлийн групп болоод Канадын үндэсний хөрөнгө оруулалтын газар зэрэг компаниудыг байгуулж 2015 онд ажиллаж байв. Хятадын саятан сүүлийн хоёр компаниг ашиглан асар их ажил хийж байхтай амь алджээ. Тэр Канадад хоёр харштайгаас гадна Виктория арлуудын ойролцоо хувийн аралтай болсон ба эндээ зөвхөн өөрийн харшийг л сөндөрлүүлсэн. Мөн хувийн онгоц, даруулт зав, тансаг зэрэглэлийн машин гээд элитүүдийн эзэмшдэг бүхэл зүйлийг өөрийн болгож чадсан бизнесмен. Тэр 2015 онд баруун Ванкувер дэх харшиндаа амьдсан байна. Тус харшин 3 давхар 6 унтлагын өрөө битүү уснасан саун кино театртай. Энэхүү вилагийн бүс нь хятад баячуудын дунд маш их алдартай бөгөөд Хонконгийн баячууд ч ихээрээ суудаг байна. Юан Гангийг хөнөөж биеийг нь мөчлсөн Жаулигийн гэр бүлийнхэн энэ байшинд түнтэй хамт амьдардаг байсан бөгөөд энэхүү Жаугийн гэр бүл Юан Гангийн ажил хэрэг гэрийн ажилтан тусалдаг байж. Жаулигийн эхнэр нь Юан Гангийн үеэл. Саятан алсан Жаули Канадах хятадын хүрээлэлдээ нэр хүндтэй нэгэн байсан. Тэрээр өргөн харилцаа холбоотой мөрөөдөө тоглоомд тоглох сонирхолтой анх их дуртай ба баавгаан анчин гэдгээрээ алдартай. Энэхүү Жаули 26 настай Жао Имин гэх охинтой ба энэ охины талаар бид дугаарыг ихэнд дурдсан билээ. Имин охины хувьд 14 настай байхдаа эцэг ихийнхээ хамт Канада руу цагаачилсан. Тэр хит баян Азчууд нэвтрүүлэгт оролцохдоо галзуурсан хөрөнгө чинэгээрээ гайхуулж олон шүтэн бишрэгчдийн анхаарлыг татсан сайн сайхан дүр төрхтэй. Энэхүү эмгэнэлт явдлын гол баатар нь түүний аав болоод саятан ах хоёр нь байсан. 2015 оны 5-р сарын 2-ны өдөр Имин охин аав ээж хоёртойгоо зугаалж байгаад гэртээ ирсэн байна. Тэд хаалгаар орсны дараа Юан Гангийг цусан дутгалдан унсан байхыг харав. Охин маш их асандаа газар дээрээ ухаан алджээ. Харин Жаули их нэртэй хандан ямар нэг аюул байж болзошгүй тул охины аваад хурдан яв гэж хэлв. Эхнэр охин хоёр хэргийн газрыг тэр дараа орхин удалгүй цагдаа дуудсан байна. Цагдаанаар хэргийн газарт очиход Жаули ямар ч зүйл хэлэлгүйгээр толгойгоо ард аван шалан дээр сөхөрт суугаад өөрийгөө барьж өгчээ. Харин саятны цогцос байсангүй. Ингээд Жаулиг барьчихсны дараа баруун Ванкуверийн цагдаанаар хэргийн газарт нэн даруй самлалт хийв. Тэд байшингаас биеийн хэсгүүдийг агуулсан 12 картон харцаг олсон ба мөн нэгэхэн хэсгийг хөргөгчнөөс олсон байна. Ингээд дууссангүй цогцыг гараашд хуваасан байсан ба цуснд будагдсан газараас биеийн цогцсын үлдсэн хэсгийг олжээ. Мөн нэгэн гэрчлэгтээ байшингийн гадаа Жаулиг гартаа буу бас алх хорин байшинг тойрон явж байхыг харсан гэж. Саятан галагдсны дараа түүний төрсөндөө Цян гихжир яралтай Канадад ирсэн байна.
5-р сарын 14-нд сан ахыхаа эд хөрөнгийг захиран зарцуулах хүсэлтэд British Columbia-ийн дээд чүхэд гаргасан. Хэрэг гарсан байшин Жаулыг нэр дээр байсан ба үүнийг ч мөн хэмжлэв. Жаулыг нэр дээр байсан учраас талигачийн татвараас болдох арга байж, Канада бол өндөр халамжтай бас өндөр татвартай улс. Хувийн орлогын албан татвар нь хөрөнгийн өсөлтөд дагаад нэмэгддэг. Татварын өндөр хувь хэмжээтэй тодорсон зарим чиглэлийн хүмүүс татвараас зайлсхийхин тулд өөрийн эд баялгаа төрөл төрөксөдөө хуваан байршуулах замыг сонголдог. Үүний дагуу Жаули сайтны 2 компани цаасан дээрх захирлуулсан байна. Талигачийн хэддээс ирсэн дүү ахыхаа эд хөрөнгийн тэрхүү хэсгүүдийг Жаулигийн гэр бүлийнхэнд алдах вэ гэж санаа зовж байна. Өөрөөр хэрэг чухам юунаас босныг илрүүлж дуусаагүй байхад эд хөрөнгийн тэмцэл эхэлсэн байна. Утсанчгүй дээд шүүхийн шийдвэр гарч сайтны хөрөнгийн удирдлагыг түүний дүүчилжүүлж, түүний банкны хадгаламж 3 компани хөрөнгө, автомашины даатгалын нөхөн төлбөр, орон сууц зэргийг хариуцах эрхийг олгосон байна. Сарын дараа болсон сайтныг дурсах ёслолд Юан Гангийн төрөл төрөксөд найз нөхөд хотын зөвлөлийн гишүүд зэрэг 200 гаруй хүн оролцсон байна. Ёслол дээр үгээсэн төрөл төрөксөд найз нөхд нь талигачийн төлөө шударга ёсыг тогтоох болно гэдгээ удаа дараа онцолж байна. Сайтны дүү зочдод чин сэтгэлээсээ талархаж байгаагаа илэрхийлээд дараа нь алуурчны харигс хэрцгий босромог аргыг буруутгаж Канадын засгийн газар өхөксдгийг тайвшруулахын тулд алуурчныг хатуу шийтгэнэ гэж найдаж байна хэмээ. Энэ хэрэг хятад улсад шуугиан дарахад олны анхаарал төртөж телевизийн шоунд ороод байсан иймийн охиныг интернет хэрэглэгчид шүүж эхэлсэн байдаг. Охин ч үүний дараа талигач ахыгаа мөрөөдөө тогломжн байсан гэртээ хойлохноо үлдгээс айдаг байсан талаараа дурссан урт нийтлэлийг гаргажээ. Хэргийн хамгийн анхаарал татсан зүйл бол алуурчны сэтэл байв. Алуурчин болоод хохирогч хоёлаа нэг гэр бүлийн гишүүдүүдийнгүй бизнесийн түншүүд. Тэд сүүлийн хэдэн жил хамт амьдарч байгаа. Яагаад Жаули сайтанг алах болов? Жаулигийн өөрийнх нь шүү хурал дээр хэслэнчлэн хэрэг гарсан өдөр тэрээр Юан Гангийг бууны бизнест хөрөнгө оруулаад хэмээн ятгсан байна. Сайтан санаанд оромгүй байдлаар чи хэрвээ надаа охно өгөх юм бол би чиний хувьцааны 50%-ийг худалдаж авна гэж хэлсэн байна. Жаули эхлээд түүнийг тоглож байна гэж бодсон ч сайтан үнийгээ дахин түүнд тулган хэлэхэд Жаулигийн урд дээд зэгтээ хүрчээ. Тэр хоёрын зөрчил хурцтаж удалгүй хоорондоо мууд болсон. Жаули хэлэхдээ Юан Ганг түүнийг ална гэж заналхийж тэр байтугай бууга авчирсан байна. Ингээд Жаули өөрийгөө хамгаалах үднээс бууг нь бол авч буудсан гэж мэдүүлсэн байна. Хүн аснаа мэдснихээ дараа тайвширхахын тулд гадуур зугаалж байсан ихнэр хүүхэд хоёр дээр очисон байна. Ингээд бусаж ирэх замдаа түүний цогцыг нуухаар төлөвлөж хэргийн газарт ирсэн байна. Тийхүү ихнэр охин хоёроо явуулсныхаа дараа сайтны цогцыг 108 хэсэг болон задалсан байна. Жаули хийсэн хэрэгтээ харамссангүй Юан Гангийг шүү хурал дээр буруутгасан хэвээр хэлэхдээ тэр бол олон найз охинтой араатан, муу мухайштай тэр эмэгтэйчүүдийг байнга доромжилдог гэж зэмлэв. Мөн түүний өмгөөлөгч мэдгэдэхдээ гимд хэргийн санамсаргүй байдал өөрийгөө хамгаалсан зэрэг нь өмгөөллийн шалтгаан гэж үзсэн. Гэхдээ шүүхтэр нотлох баримт байхгүй тохиолдолд сэжигтэн ялаас зайлсхийхин тулд хохирогчийг буруутгах нь хэлбэг байдаг. Тиймээс Жаулигийн хийсэн үг бүрэн үнэмшилтэй гэсэн үг биш юм. Мөн сайтны цогцсыг цахилгаан хөрөөгөөр олон хэсэг болгон хуваасан нь санамсаргүй зүйл огт биш. Сайтныг таньдаг зарим хүмүүс Жаулигийн мэдлэгдлийг сонсоод Юан Ганг эмэгтэй хүнээр дутуу хүн биш хэмээн хэлж байв. Харин сайтны гэр бүлийн өмгөөлөгч Жонсон уг сэдлийг хүлээн зөвшөрсөнгүй. Тэр хэлэхдээ хохрогч Юан Ганг өөрийн үеэлд үгэ гэсэн сэтгэлээр Жаугийн гэр бүлд чадах бүхнээрээ тусалсан. Хөрөнгөтэй давхаргад оруулж өгсөн. Охных нь амжиргааны зардыг ч санхүүжүүлж байсан. Энэ хэрэг яаж ч бодсон шунхаан сэдлтэй гэж хэлсэн байна. Мөн Жонсны үзэж буугаар Жаули болон талигач нар ажлаасаа болж муудалсан байж болох ба Жаули угаасаа хитрхийг тансаглаж олон газар өртөө болж үүнийг дарах гэж талигачаас худлаа ярьж мөнгө зээлэх гэж оролдсон ч тэр нь бүтлэх үйдсэн. Жаули өрнөөс мултрахын тулд эд хөрөнгө завших гэж оролдон энэ нь алга хийхэд үргэсэн гэж үзэж буугаа хэлэв. Иймхүү шүүх өрнөж байх зур Жаулигийн өмгөөлөгч Канадын цагдааг хууль бусаар нотлох баримт цуглуулж сэжигтний хууль ёсны эрхийг зөрчсөн гэж үзжээ. Иймэрхүү байдлаар хэрэг сонжирч шүүх хэргийг хилэлцэхэд 4 жил зарцуулсан. Эцэст нь 2010 оны 1-р сард шүүх эцсийн шийдвэрээ гаргажээ. Шүүх чилэгтээ сэжигтэн Жаулийн тулгагдаад байгаа 2-р зэргийн санаатай алга гэсэн зүйл ангид буруугүйч хүний амин төрч биеиг нь дормжилсан.
Мөн одоо байгаа нотлох баримтуудаар санаатайгаар хүн амын хэрэг үүссэн гэдгийг нотлох боломжгүй гэсэн үндслээр Жаулид 10 жил 6 сарын хорих ял оноожээ. Жаулигийн хэргийн шүүх хурлын үеэр Юангангийн үлдээсэн асар их хөнгийг тойрсон бас нэгэн жүжиг нэгэн зэрэг тавигдсан. Гинтийн үйл явдлаас болж Юанганг гэрээс тэлүүлдэгээгүй. Түүний арал болоод харшууд том тарайлангийн талбай, дарууг донгоц, тансаг машин болон бусад олон хөрөнгийг авах гэсэн олон эмэгтэйчүүд гинэд гарч ирсэн. Хид хидэн эмэгтэй өрөөгөө сайтны эхнэр гэж мэдүүлж өв залгамжлын төлөөх тэмцэлд нэгдсэн. Эцэг тогтоох шинжилгээнд нийт 7 хүүхдийг ээжнэр нь авчирсан ба тэдний 5 нь Юангангийн өөрийнх нь болохыг тогтоожээ. Сайтан зах замбраагүй хувийн амьдралтай байсан нь ил болов. Ингээд тэдгээр 5 хүүхдийн 5 ээж нар эмгүүлэгчд хоорондоо ширүүн тэмцэл хийсэн байдаг. Удаан үргэлжилсэн ос талтын тэмцээмэд энэ тэмцлийн дараа шүүхэдсэд нь 5 хүүхдэд Юангангийн эд хөрөнгийг тэгш хуваах шийдвэр гаргаж энэ утгагүй жүжигт цэг тавьсан байна. Гэхдээ бүх зүйл дууссан ч сайтан хөнөөсөн жинхэнэ шалтгаан тодорхойгүй үлдчихэ. Мэдээж бидний сувгийг дэмжин subscribe дараарай. Тэгээ дараа дараагийн дугаараар иргэд дуулцгаая.